аж ахуй нэгжүүдийн хувьд бас санал бол энэ төрийн байгууллагуудын бас хоорондын уялдаа холбоонуудыг бас нэлээд ярьж байна. Өнөөдрийн хилцүүлийн хувьд бол 2 одоо 3 яам хоорондоо жишээлбэл уялдахгүй зөвшөөрлүүд бас хоорондоо уялдуулагч зайлшгүй шаардлагууд бас байгаа талаар ярьж байна. Дээр нь энэ зөвшөөрөл нөгөө талд бас хариуцлагын асуудал байдаг. Тэгээд энэ хариуцлагын асуудлуудыг ярьж байна. Мөн олгосон зөвшөөрөл эзэмшигчийн бас эрхийн асуудал, олгосон зөвшөөрөл нь одоо гинт ямар нэгэн тодорхой бас шалтгаанаар цуцлагддаг ч юм өөрчлөгддөг иймэрхүү асуудлууд үүсдэг. Тэгэд энэ асуудлуудыг бас нэлээд ярьж байна. Тэг яг салбарын онцлогоос хамаарч байгаа учраас өнөөдөр бол барилга, хот байгуулалт, байгаль орчин, уул уурхай гэх мэтлэнгээр нэлээд одоо хүн тийм аж үйлдвэрийн гэх юм уу ийм салбаруудын асуудлуудыг ярьлаа. Тэгээд цаашдаа бол яг энэ үжил баримтлалын хүрээнд бас ороогүй ч гэсэн сайжруулах өөр зөвшөөрлийн хуулинд одоогийн өргөн барьсан хуулийн тусгагдаагүй ч гэсэн эргэж харах хэрэгтэй, сайжруулах хэрэгтэй бас заалтууд бас байгаа юм байна гэж санагдсан. Эх 7 хоногоос бас энэ төрийн байгууллагуудыг яг зөвшөөрөл олгодог байгууллагад тус бүрдэн бас хилцүүлүүд хийж тэдний бас саналыг сонсъё гэж бодож байгаа. Тэгээд мэдээж хүссэн болгоны бас яг энэ хуулийн төсөлд өргөн баригдсан хуулийн төсөлд бас тусгагдаагүй учраас энэ хүрээнээс хальчих учраас зарим нэг зүйлүүдийг бол тусад нь нэмж хойно өргөн барих одоо эсвэл одоо өөр ямар шүү болцоо боломж байна гэдэг талаар нь судлах шаардлагатай байна гэж харагдаж байгаа.